баярлаа амьдрал таарлцсан хүм бүхэнд баярлаа аз жаргал бэлгэлсэнд Бано Аосамано батулзы терэ Яна За өдрийн төхөргөө өдрийг сайхан өнгөрүүлж гэнэ та За тантай гот нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайнаар хажуугаас холбогдсон байгаама Тэгэхээр энэ минь танд өнөөдөр болж буй Мартин Амны баярын мэндийг хүндэтгэх үүргээ. За энэ санхуд манай радиогоор дамжуулаад таныг харж явдаг нэгэн залуугаас танд зориулаад өмтчлөгөө илгээсэн байгаамаа. Тийм, илгээсэн өмтчлөгийг дамжуулж өгөх гэсэн та хүлээмж сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За тэгвэл дамжуулж өгье. Юуны юм чамда энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Мөн хамгийн түрүүнд олон улсын эмгтээчүүд эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэж байна. Аз жаргалын амин төлхөөр ачлал харийн арван ундрах, итгэл сэтгэлийн нандин эрдэнэ, хүний ертөнцийн гэрэл гээ, сэтгэл татаж урам сэргээсэн, уян хөглөж найраг өчүүлсэн, хүн бүхний харийг татах, осгүй үсгэлэн гоо чамда эмгтээчүүдийн баярын мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ гэж үтээж байгаа бүхэл ажилд нь амжилтыг хүсье гэдэг. Дуучин баяр сэнгэлийн дуулсан хайр эзэнтэй хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За хоёла тань зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий залгаарай. За. За. Үнхээр хартай юу гэж өдрийн хідас сума. Биднес өр хосгүй юм шиг энэ хорвадаш ма. Надаас мустд сэтгэлийн чинь үүд түгжээтэй чангаар тогшхи. Би зөвшөөрөхгүй анхаарал зинтээ Зүрх сэтгэлээ минь шиглэн болохоор Энэ зүд нойрын дуч хайраар хөгжинд нь Онч хайр өвсөн бурхамдаа галархи Орчлон дотрох орчлон Өтлөвч зүрх минь хувирч үрчихгүй Жарын жилийн дараах зэмлэл цалунас буруугүй Чамаас бусдад итгэлий минь үүд түгжээтэй чангаар тогшхи Би зөвшөөрөхгүй энэ хайр эзэнтэй Өнөөдөр болж буй Мартин Амны баярыг тохиолдуулаад хайрт үсгүй бат үлзий төлгөөс өмтчлэгээг бид дөнгөж цаврагт туслаа. Иргэд бат үлзий төгөө олбогдээ байна уу? Байна уу? За тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болов үлдэхин. Энэ хүмүүс чинь танд бас таныг харж явдаг, таныг хараашалдаг энэ залууд бас хандаад хэлэх үг байгаа болоо? Маш баярлалаа гоё бичлэг үлдээж авлаа. За тэгэлгүй ахын залуу маань утахгүй бас өөрө хингэд хэлэх баха. Таны амьдралд энэ орвагийн хамгийн сайхан мөгдөйг үсэ амьдрал нь өргөж чадж жаргалаар дүүрэн байг. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ та. Баярлалаа.
баярлаа. За баярлаа, баяртай. За баярлаа. Амьдрал таарсан хүн бүхэнд баярлаа. Хац чаргал бэлгэлсэнд.